Энэ улсын хурлдах, энэ парламентын гишүүд нэг л юмыг ойлгох хэвээр. Иргэдэд энэ олон төмөнд зөв ойлголтыг өгж явах хэвээр. Энэ нь юу вэ гэхээр хувийн гэрчлэх нэг л хадны мангаа юм шиг үздэг. Энэ хувийн гэрчлэх компаниудыг нэг ловчд гэж хардаг. Гэтэл өнөөдөр Монгол улсын хөдөлмөр эрхлэх насны иргэдийн 80% нь хувийн гэрчлэл дээр явж байна. Хувийн гэрчлэл дээр явж байна. Одоо энэ тар жишээ нь сүүлийн 6 жилийн байдлаар хэд хөдөлмөр эрхлэлтик дэмжих сангийн орлого нь зөвхөн хувийн гэрчлэлээс юу гэсэн үг вэ гэхэрдэг гадаадаас иргэд оруулж ирж байна. Энд ажлын байрны төлбөртгээд тэр оруулж ирж байгаа иргэдийн одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд оруулж байгаа мөнгө нь энэ нийт хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд орсон орлогын 98.7% хувийн гэрчлэл бүрдүүлж 98.7%. Эндээсээ энэ хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас 28,000 хүн 29,000 хүнийг ажлын байртай болгох дэмжлэгийг өгдүүлж байна. Энийг хувийн гэрчлэл бий болгож байна шүү дээ. Гэтэл хувийн гэрчлэл тийм Монголд юу гэдэг гахад цацсан орлоготой хүмүүс биш. Хоёр нарны хооронд хаг сайдр бүтэн сайдр гэдгийг мэдхгүйгээр явж ийж хоногийн хоолоо залгуулах орлогоо холдгийг хувийн гэрчлэх нь. Энийг энэ төрийн албаа хаагчид энэ нийт ард иргэдэд энэ парламентын гишүүд ойлгуулдаг байх хэрэгтэй байна. Дээр нь та энэ нос төрчтэйгээ муудалцах та. За хамгийн адгийн муу хүний урдаас нь хэлэх үгийгээ ямар үгээр ашиглаж яах вэ? Наймаачин. Муу наймаачин гэж. Гэтэл өнөөдөр Монгол улс үйлдвэрлэгч байж ийж бүр экспортод гардаг бүтээгдэхүүн үйлдвэрлэгчд болж ийж Монгол улс хөгжих ёстой баймаар юм. Тэгвэл засгийн газрын тэр төсвийн орлогоо бүрдүүлэх гээд нүүрс зарах гээд арга хайгаад байгаа чинь наймаа биш юм уу? Тэгтэл хойч ирээдүйд залуучуудаа бид нар за та нар наймаа хийж болохгүй юм шүү. Та нар үйлдвэрлэгч болж болохгүй юм шүү. Та нар төрийн албаагч болоорой гэсэн сэтгэггүй би болох гээд байна. Наймаачин гэдэг адгийн үг юм шиг болох гээд байна. Манай төрийн өндөр албан тушаалтнууд энэ их хурлын эндрээс ихэнхдээ тэгж хэлдэг.